За улсын хурлын эрхэм гишүүдээ, хүндэт зочдоо. Монгол улсын хурл 2019 оны намрын ээлж чуулганаа хийхээр хуран цуглаад байна. Улсын хурлын 2016 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан 7 дахь удаагийн парламентын бүрэн эрхийн хугацаа өндөрлөхөд ердөө 2 ээлж чуулга үлдэж байна. Энэ чуулганы дараа 2020 оны хаврын нэгэл чуулган бий. Тиймээс өнгөрсөн 3 жилийн үйл ажиллагаанда үнэлт өгөх, дутуугаа гүйцэтгэх, хүлээлт үүсгэсэн заашгүй чухлыг хойшлуулахгүй хэрэгжүүлэх үүрэг хариуцлага тавьданд оногдож байна. Энэ хэрээр улсын хурлын намрын чуулган шахуу хуваартай өндөр ачаалттай ажиллахаар байна. Ард түмний засаглах эрхийн залуур дээр сууж буй бидэнд улсаа өөд татах чиглэлээр амснаа хэрэгжүүлэх төрөн доктортой түмэн амгалан зөвхөн хуулиар засаглаж шударгас сахилах хариуцлага нийт нийгмийн заашгүй хэм хэмжээ болох иргэдийнхээ хүсэмжлийг биелүүлэх олон зорилтууд бидэнд хүлээгдэж байна. Зорилгоо хэрэгжүүлэх нэг зам нь эрхцүү хүрээнд хийгдэх нь өөрчлөлт юм. 2019 оны намрын чуулганы түүхэн үүрэг ачаалбагдлж хам үүн чиглэн та бид үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг ихээхэн цаг хугацаа хүчин чармайлт зарцуулан хилдсэн. Монгол улс Монголын ард түмний эрх шигийг нэн тэргүүнд тавьж зөвшөлтөл ойлгоцлыг эрхэмлэн ажиллаж ард нийтийн санал асуулгад оруулах эхийг хилдсэн баталсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол нийгмийн захиалга юм. 10 жил 3 парламент дамжиж хэлэлцэгдсэн төслийн их юм. Энэ бол аль нэг нам цөөн хэдэн хүмүүсийн санаачлах улс төрийн үйлдэл огт биш. Энэ бол өнгөрсөн 20 гаруй жил туулсан замаа эргэн харж дуршлах сургамжаа эргэцүүлсэн ухаарл юм. Энэ бол алдснаа залруулж олсноо баталгаажуулах нийт нийгмийн хүсэл эрмэлзэл юм аа. Энэ бол Монгол орон, Монголын ард түмний ирээдүйн хувь зээг шийдэх түүхэн сонголт нийгмийн захиалга юм. Тиймээс бидэнд энэ цаг үед тохиосон түүхэн үүрэг хариуцлагаа ухамсарлаж эрхэм гишүүд та бүхэн энэхүү өөрчлөлтийг үр дүндээ бодитоо хэлцүүлж дуусгана гэдэгт эргэлзэхгүй байна. 20 жил ярьж маргасан, 10 жил судалж хилдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол Монголын төр, Монголын нийгмийг зөвцөлж зөв замд нь эргэлт бусдгүй оруулахыг хүссэн үе үеийнхний хамтын бүтээл зөвшөлтслийн тунхаглал болох учиртай. Тиймээс төр ард түмний эрх шигийн дээд эрэмбэд багтах эрхэм чухал энэ үйл хөргийг намрын чуулганаар эцэлэн шийдэх боломж үрдүүлэхийг улсын хурлын судалтай Монгол Ардын намын бүлэг, Арчлын намын зөвлөл шин намд хандан хүсэж байна. Эрхэм гүшүүдээ, энэ удаагийн чуулганаар бид Монгол улсын 2020 оны төсвийг хилцэн батлана. Дасралтгүй муудаж хас хүзүүлэлт рүү ороод байсан эдийн засаг сэргэлээ гэсэн гэж одоо итгэлтэй хэлж болохоор байна. Эдийн засгийн өсөлт 2017 онд 5.3, 2018 онд 7.2%, 2019 оны эхний ахс жилийн байдлаар 7.3% төрж, 2018 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлээр төсвийн тэнцэл 27.8 тэрэм төгрөгийн ашигтай гарсан нь 2010 оноос хойш 8 жилийн дараа анх удаа Монгол улсын нэгдсэн төсөв эрэг үр дүнтэй гарсан цаашаалтай зүйл болж байна. Төсвийн алдагдал жил бол дараалан буурч 2020 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар төлөвлөсөн байна. Улмаар 2021 онд 2.8%, 2022 онд 1.4% төхөргөн 2023 оноос ашигтай гарах боломж бүрдэж байна. Энэ бол улсын хурл засгийн газрын бодлого үйл ажиллагааны үр дүн чамлахааргүй байгааг харуулж байгаа юм аа. Цаашид 2020 оны төсөв мөнгөний бодлогыг макро эдийн засгийн доктортой байдлыг хангах эдийн засгийн өсөлтийг хадгалахад чиглүүлэм батлах шаардлагатай байна. Өнөөдөр нөхцөл байдал таатай байгаа ч дунд хугацаанд гадаад орчны тодорхой бус байдал нэмэгдэх, за голлох түүхийн эдийн үн буурах зэрэг эрсдэл байна.
ийм төсвийн сахилга хотыг чанд баримтлах, өрийн дарамтыг багасгах, улмаар гадаадын хөрөнгө оруулалт хөнгөлтэй зээлийг эдийн засгийн нийгэмд нийгмийн үр ашигтай өгөөжтэй төсөл зарцуулахад түлхүү анхаарах бодлогын харамжийг авч хэрэгжүүлэх ёстой гэж үзэж байна. Түүнчлэн хэцүүлгийн явцад эрүүл мэнд, боловсрол, соёлын шинжлэх ухааны салбарт зарцуулах хөрөнгийг оновчтой хуваарлах талаар мэрэгжлийн байгууллагуудын зөвлөмжийг харгалзан үзэх нь зүйтэй юм а. Улс орны боловсрол, шинжлэх ухаан, технологийн хөгжилтэй холбоотой хэд хэдэн чухал хуулийн шинжилсэн найруулгыг босруулах бэлэн болсныг нь хугацаа алдалгүй өргөн барьж хилцүүлж батлах ёстой гэж үзэж байна. Тухайлбал шинжлэх ухаан технологийн тухай, инновацийн тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай, боловсролын тухай багцуул зэргийг энд нэрлэн дурдж байна. Өнгөрсөн 5 сард шинжлэх ухааны академийн болон сургуулиудын эрдэм шинжилгээний зарим хүрээлэнгүүдийн ажилтаа танилцахад инновац болох боломжтой судалгааны ажлууд бодтой бүтээлүүд цөөнгүү байсан. Манайд инновацийг дэмжих экосистемийг бий болгох асуудал тулгамдж байгаа нь харагдсан. Ийм экосистемийг бий болгохын тулд инновацийн тухай хувьд зохиогчлтыг оруулах цаг болсон. Монгол Улсын засгийн газраас хөгжлийн урт хугацааны стратегийн төлөвлөлт болох Алсын хараа 2045-ыг санаачлан боловсруулж байна. Энэ баримт бичиг улс орны доктортой хөгжлийг хангах баталгаа болох тул улсын их хурл нухацтай хандах ёстойг дурдж хэлье. Улсын нэгдсэн төсвийн нийт зарлагын 30% эзэлж байгаа засгийн газрын тусгай сангуудын менежмент үйл ажиллагааг зэгцэлж олон нийт мэрэгжлийн хүмүүсийн бухимдал шүүмжилд хариух заашгүй шаардлага үүссэн. Иймээс засгийн газрын тусгай сангуудын тухай хуулийг шинжилсэн найруулгын төслийг нухацтай хэлцэж нийт сангуудын хяналт хариуцлага үр ашиг ил тод байдлыг нэмэгдүүлж эрсдлийг бууруулах шаардлагагүй зарим сангуудыг татан буулгах нэгдэх аргамж авах чиглэлд дорвитой өөрчлөлт гарах ёстой гэж үзэж байна. Хардлага дагуулсан хаалттай хяналтгүй сангуудын үйл ажиллагааг зогсоож мэдээлэл нь нийтэд нээлттэй сангийн өрөнгө нь хүрэх ёстой эзэндээ очдог болгоё. Энэ бол нийгмийн шаардлага болсон. Намрын чуулганаар сонгуулийн тухай багц хуулиудын төслийг хэлцгээд төлөвсөн. Улс төр эрүүл байх, улс төрийн намууд хариуцлагатай болж зөв төлөвшөх, иргэдийн сонголтын эрхийг дэх шударгаар эдвүүлэхэд эдгээр хууль онцгой чухал ачаалбагдaltaй юм а. Сонгуулийн сургаар талцсан хуваагдаж нийгмийг эмх замбрааг руу байдал руу түлхтгээс салах цаг болсон байна. Улсын сан хөмрөг олсон хураасна таран хосолж эдийн засгаа ирээдүйтэйг хамт хямраадаг уршигт үйлдэлтэй цэг тавьмаар байна. Ямар ч үнээр хамаагүй ялахын тулд бас хууль ёс иргэний эрхийг ноцтой зөрчдөг ужгийг халмаар байна. Сонгуулийн хуулиудыг хилцэн батлахдаа харьяалагддаг намын ялалт өөрийнхөө сонгох боломжийг харж биш нийт монголчуудын эрх ашиг ирээдүйн хувь зээг эрхэм болгож хандахыг нийтгшүүдэд уриалъя. Энэ удаагийн чуулганаар нутгийн удирдлагыг төгөлдүүлэхтэй холбоотой хэд хэдэн хуулийг хэлснэ. Тухайлбал засаг захиргаа нутаг дэвсрийн нэгж, түүний удирдлагын тухай, нийслэлийн эрх зүйн байдлын тухай, хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулиудыг нэрлэж болно. Төвлөрлийг багасгах, орон нутгийн бие даасан байдлыг нэмэгдүүлэх, төсвийн болон удирдлагын эрх хэмжээг зохистой түвшинд олох зэрэг эдгээр хуулиудын агуулга нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг үндсэн чиглэл байсан. Өөрөөр хэлбэл үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг баталгаажуулах илэрхийлэл нь эдгээр хуулиудад тусглаа олно гэдгийг бодолцож хянуур хариуцлагатай хандах ёстой юм а. Эрхэмшүүдээ, энэ намын чуулган авилга албан тушаалын гэмтрэгтэй тэмцэх арга ажиллагаа хууль зүүн зохицуултыг шинэ шатанд гарах болно. Энэ зорилгоор авилгын тухай болон эрүүгийн хууль зөрчил шалган шийдвэрлэх тухай, эрүүгийн хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх тухай хуулиудад өөрчлөлт оруулна. Авилгын хэрэг нь их хэмжээний хөрөнгө мөнгөтэй холбоотой байдаг учраас гэмт хэргийг илрүүлэх дасан зогсооход бүх нийтийн оролцоо чухал юм а. Энэ төрлийн хэргийг илчилж мэдээлэх нь мэдээлэгчдгээд өндөр эрсдэлтэй байдаг. Ийм учраас зарим улс орнуудын жишгээр авилга албан тушаалын хууль бус үйлдэлийг мэдээлэгчийг урамшуулах зохицуултыг бий болгох ёстой гэж үзэж байна. Түүнчлэн далд үйлдэлүүдийг нийтэд илчлэгч, шүглүүлэгч, мэдээлэгчийг хамгаалах бид даасан хуультай болох нь зүйтэй гэж манай хуулийн байгууллагууд үзэж байгаа. Ингэснээр авилгын эсрэг олон улсын конвенц, авилгын эсрэг үндэсний хөтөлбөрт заагдсан зорилтууд биелэгдэх боломж үрдэж, авилгатай хэв тэмцэл хүчтэй болно. Монгол Улсын засгийн газраас үе олноор хөнөөх зэвсэг дэлгэрүүлэх болон терроризмтэй тэмцэх тухай хуулийн төслийг нэг яралтай хэлцүүлэхээр улсын хурлд өргөн мэдүүлсэн. Уг хуулийн төсөл
авилахтай тэмцэх эдгээр санаачлагууд нь манай улс саарал жагсаалтанд орохоос урьдчилан сэргийлэх, олон улсын байгууллагын зөвлөмжийн дагуу авч хэрэгжүүлэх олон арга хэмжээний нэг учраас асуудлыг хилцэн шийдвэрлэхэд онцгой анхаарах ёстой байна. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, та бид шинжлэх ухааны технологийн хувьсгалт өөрчлөлтний ирэх үед тухайлбал хиймэл оюун ухаан, нейро шинжлэх ухаан, их өвөгдлийн ач холбогдол асар ихээр өснө нэмэгдэж байгаа аж үйлдвэр технологийн 4-р хувьсгал өрнөж байгаа үед амжирч ажиллаж байна. Энэ нөхцөлд улс гүрнүүд улам жил дарга барилаасаа татгалзаж, цоо шин шинжлэх ухааны чандлага системийн өвч сэтгэлгээг төрийн бодлого босруулахтаа хэрэглэж, төрийн бодлогыг шинжлэх ухаанд дулгуурлсан баталгаа нотлооны үүднээс босруулах болж байна. Манай улсын их хурлаас баталж байгаа хууль эрх зүйн баримт бичгийг босруулалтад онцгой анхаарч, улмаар парламентийн судалгааны хүрээлэн байгуулж ажиллахаар зохих үйлдэлийг хангаж байна. Ийм хүрээлэн байгуулснаар төрийн бодлого босруулахад юуны өмнө эрдэмтэд судлаачид болон эрдэм шинжилгээний байгууллагуудын өргөн хүрээтэй оролцоог хангах нөхцөл бүрдэх юм аа. За, эхлүүлснээ дуусгаж зэгцрэл хөгжлөө зүтгэх та бүхний эрхэм үсэд амжилт хүсэж байна. Улсын хурлын намрын ээлж чуулган нээснийг мэдэгдэе.